Ачаагаа хөнгөл. Холын замд гарах тусмаа ачаагаа хөнгөн байлгах хэрэгтэй. Их ачаа аяллыг улам хүнд болгож хурдан ядраад цуцаадаг учраас тэр юм. Бид бол энэ дэлхийгээс Бурхны хаанчлан буй Тэнгэрийн орон руу замд гарсан хүмүүс билээ. Тиймд ачаагаа хөнгөлснөөр урт замыг туулах юм. Хүн хоорондын харилцааг цэгцэлж, цаг хугацааг минь хоосон өнгөрүүлж буй сонирхлуудаас татгалзаж, махбодын хүсэл шуналаа орхиод замдаа гарах хэрэгтэй. Есүс аялалд гарахдаа хоёр ээлжийн хувцас ч бүү хэл, юу ч бүү авч яв гэж айлдсан. Учир нь аяллын замыг төлөвлөж, удирдан хөтөлж буй Эзэн өөрөө хэрэгцээт бүхнийг хангана. Ачаагаа хөнглөө замаа үргэлжлүүл Тэнгэрийн орныг зорж буй бүх итгэгчид ээ.